Би бол 1954 оны 3 сарын 18-ны өдөр Ховд-аймгийн Мянгат сумын нутаг Цагаан үнэт гэдэг газар одоо төрсөн. За төрсөн тэр цаг мөчөөс эхлээд манай их эцэг одоо энэ Увс аймаг руу шилжиж энэ Увс аймгийн өдгөө сумын одоо иргэд болсон. Тэр цагаас Увс аймгийн өдгөө сумын баг сургуулийг 1962 онд орж 4-р анги төгсөөд Өмнөд сумын 8 жилийн сургуулийг 1970 онд төгссөн. Улмаар 10-р ангийг Улаангом хотын 1-р орон жилийн сургуулийг төгсөөд 1973 онд Цэрэгт явсан. За Цэрэгт яваад 73 онд 05-р ангийн Мянган цэргийн карантинд одоо тэнд байж байгаад Килийн цэргийн сургуульд явах одоо тийм санал асуусан. Тэгээд тэрний дагуу бол Москвагийн Килийн цэргийн дунд сургуулийн одоо хуваар авч 1973-аас 76 онд энэ Москвагийн Килийн цэргийн дунд сургуулийг одоо төгссөн. 76 онд улмаар сургуулийг төгсөөд Килийн 5-р хотод харьяа Шаргуугийн заставт туслахаар 7 сард ирсэн. Тэгээд туслахаар байж байтал 1 сарын дараа манай заставын дарга Хошууч Жанчиг гэдэг хүн тусгай комендатурын арын даргаар явсан учраас дэвшин ажилласан учраас заставын даргаыг одоо оруулах тийм шаардлага гарсан. Ингээд 1977 оны 5 сар хүртэл Шаргуугийн заставын дарга ордож ажиллаж байгаад улмаар 1-р тусгай комендатурын Шатавын туслах гэдэг албан тушаадаа ингэж ажилласан. Энэ Шатавын туслахын ажлыг бол 1984 он хүртэл одоо ажиллаж байгаад 84 онд Килийн 1-р отрод болж өргөгдсөн учраас Шатавын 1-р засгийн дарга гэдэг албан тушаалд ажилласан. Улмаар 1990 оны 12 сард Килийн 0245-р анги байгуулагдаж тэр ангийн анхны Шатавын даргаар ажиллаж байлаа. Тэгээд 1992 онд оны 5 сард тушаал гарч энэ шинэ анги байгуулах Цагаан нуурын ангийн захирагчаар одоо ингээд томилогдсон. Энэ хойд Килийн 3 ангийг байгуулах энэ үйл ажиллагаа бол бүгдээрээ зэрэг явсан. Нэг даргын зөвлөлийн хурдаар орсон. Нэг өдөр тушаал гарч бүгдээрээ одоо тэр машин тэрэг авч тэгээ энэ хангахаас авах зүйлээ бүгд нэг өдөр ачиж аваад ингээд бүгд гарч байлаа. Энд бол Цагаан нуурын ангийн захирагчаар би, за Булганы Тишгийн ангийн захирагчаар Жалбуу, Дадлын ангийн захирагчаар манай одоо Батцангэл гэдэг төрөндөө ингээд томилогдож байлаа. За энэ Цагаан нуурын ангийг анх одоо тогтжуулж байгуулахад бол одоо тэнд хамт ажиллаж байсан нөхдийн одоо дэмжлэгтэйгээр одоо богино хугацаанд Цагаан нуурын ангийг тээврийн товчойн хуучин байрлалд одоо худалдан авч тэрнийг одоо Цагаан нуурын ангийг одоо их суурийн одоо тэнд тавьсан. Тэр цаг мөчөөс эхлээд 1992 оноос 97 он хүртэл Цагаан нуурын ангид ажиллаж байгаад улмаар 1998 онд Увс аймагт Килийн төлөөлөгчийг удирдах газрын дарга орлогч гэдэг албан тушаалд одоо томилогдож ажиллаж байгаад энэ 4 жил одоо болсон. Энэ 1998 оноос 2002 оны 11 сар хүртэл ингээд ажилласан. Түүний дараа бол одоо Килийн 0245-р ангийн Шатавын орлогч өгөөд 1-р засгийн даргаар Килийн албаны даргаар одоо ингээд томилж ажиллаж байгаа. 2006 онд ингээд цэргийн тэтгэврт гарсан юм аа. Килийн аппарат байгуулагдаж байгаад ажиллаж байгаад Килийн хороо болж өргөцсөн. Энэ 1992 онд. Энэ хороо болж өргөчөхөд бол үнэхээр зэвсэг техникийн хөвдөж гисэн боловсон хүчний хөвдөж гисэн одоо гадаад Килийн цагийн байдал, дотоод Килийн цагийн байдал бол маш өрнөлттэй. Өдөрт 3-аас 4 удаагийн одоо Килийн зөрчил гардаг, малын хулгай бол ерөөсөө одоо даамжирсан ийм байсан. Тэгээ одоо баг зарим манай Монголын иргэд бол Оросын нутагт, Зөөлтөр улсын нутагт байдаг. Тэнд одоо баг гэр орноо барьцсан Килийн шугам бол одоо мэддэггүй.
Кэдийн дэглэмийн зөрчил бол ерөөсөө газар авсан ийм үед бол одоо би Кэдийн 0245 дугаар ангийн одоо штабын даргаараа ажилласан. Энэ ажил хугацаанд бол одоо хамт олонны маань одоо тэр хичээл зүтгэлийн үндсэн дээр одоо тэр хэлийн зөрчилтэй одоо тэмцэх тэрнийг одоо багасгах үйл ажиллагаанд бол одоо хамтран ажиллаж байсан зайн зөвхтүүд одоо хамт ажиллаж байсан ахмадууд бие оролцож байсан юм аа. Тийм учраас энэ эдгээр хүмүүс бол одоо би хоошод одоо эдгээр хүмүүс маань бүгдээрээ ахмад хэлчихэд болоод энэ одоо Монгол улсын нутаг дэвсгэрийн хаа нэгэн газар одоо ингээд ахмад хэлчихэд болон ажиллаж байна. Амьдарч байна. Анх Кэдийн 0245 дугаар анги байгуулагдахад ангийн захирагчаар дэд хурандаа хавцлэм, улс төрийн орлогчаар хошууч, дамдэлсрэн, артлын даргаар дэд хурандаа Батцэрэн, за Шатавын дарга бий байлаа. Тэгээд за манай Шатавт бол Килалууны дарга нь Жүгдүр хошууч. За сургалтын даргаар бол Ганс хошууч. За Санкуугийн даргаар Бэгзжэв хошууч. Холбооны дарга Цэвэн. Тэр үед жолоочоор Эрхэм баяр, Баатар хөрөв, Баатар цогт, Гамболд, Баян дэлгэр гэсэн хүмүүс байлаа. За Килийн цэрэг гэдэг их айлыг айлд одоо би 33 жил хамтарч ажиллаа. Энэ хугацаанд бол одоо манай залуу үеийнхэн мөн хамт ажиллаж байсан бидний үеийнхэн бол одоо бүгдээрээ энэ халуунд нь алж хөөдөнд нь хөрч энэ Килийн зөрчил ихтэй энэ ангийн хариуцсан хэсэгт одоо өдөр шөнөгүй ажиллаж бас тэдний хүч хөдөлмөрийн үндсэн дээр энэ Килийн зөрчил одоо харьцангуйгаар багасж ингэж одоо бол Килийн зөрчил ер нь баг жилд 2-3 удаа гардаг болсон юм шүү баг тий. Тийм учраас одоо энэ үйл ажиллагаанд бол манай энэ залуу үеийнхэн бас сайн оролцож байгаа. Тэрнээс гадна одоо манай ахмадууд маань одоо энэ Килийн зөрчилд яаж тасан зогсоох уу гэдэг асуудал дээр бол одоо өөрийнхөө санал бодол, өөрийнхөө хичээл, өөрийнхөө оюун ухаанаа уралдуулж энэ Килийг ингэж хамгаалал дээр юм байна, тэгж хамгаалал дээр юм байна гэдэг асуудлаар өөрийнхөө санаа бодлыг үргэлж зөвлөгөө өгч байдаг явдалд одоо бид баярлж явд юм аа. Энэ тэр ч утгаараа бол одоо ингээд Килийн цэрэг маань одоо 90 жилийн хойг тэмдэглэх гэж байна. 2026 онд манай Отродын маань 50 жилийн ой болно. Ийм учраас одоо энд Ахмад залуу үеийнхэнд одоо эрүүлэн сайн сайхан байхын ёроолыг дэвшүүлж одоо ажиллаж байгаа хэлчид бол улсын хилээ найдвартай хамгаалж удирдлагаас өгсөн тушаал зааврыг одоо ягшлан биелүүлж ажиллахыг одоо хүсэж байна. Ингээд та нөхдөд эрүүлэн сайн сайхан бүгдийг хүсэн ёроё.